За, ер нь сүүлийн 10 жилд бол Монгол улсад хувийн хэвшлийн орон зай гэж бараг байхгүй болсон. Монгол ардын намын хулгай COVID-2 хавсраад гэдэг шиг ер нь бол манай бизнес эрхлэгчдийг бол элгээр нь хэвтүүлсэн байгаа. За, тэр хугацаанд бол энэ нийтлэг бизнес эрхлэгчдийн эрх ашгийг төлөөлөх хамтын байгууллагууд нь ч гэсэндээ ажлаа хийгээгүй гэж бол би хувьдаа харж байгаа. Энхтүвшин гишүүн өнөөдөр энэ ч гоё юм ярьж иж болно, хурал дээрээ гоё юм ярьж иж болно. Гэхдээ та Монгол худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч байхдаа тэр ерөнхийлөгчийнхөө албан тушаалыг эрх баригч намд жагсаалтанд нь ороод, тэгээд тэр бүх нэр хүндтэй аваачаад тавиад туцсан, одоо энэ чинь өөрөө гишүүн болоо сууж байгаа шүү дээ. А тэгээд ийм хууль оруулж ирж байдаг. За, надаас хойш бол одоо танхимын ерөнхийлөгч улс төрч байж болохгүй юм байна гэдэг шиг. Тэгэхээр бол ийм одоо бас хоёр нүртэй гэдэг шиг ийм байдлаар бас асуудалд бас хандмааргүй байна. Нэг, за, танхимын одоо өнөөгийн нөхцөл байдал надад бол их сонин санагдаж байна. Энхтүвшин гишүүний араас болохоор бас нэг сонгуул явсан гэж ойлгож байгаа. За, тэгээд тэр сонгуулиар гарч ирсэн хүнийг нь бас огцруулаад одоо үүрэг гүйцэтгэгчтэй ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр тэр одооны тэр эрх зүйн байдал чинь ер нь ямар байгаа юм бэ? Тэр дараагийн сонгуул энэ тэр чинь хэзээ явах юм бэ? За, дээрэс нь нэгэнтээ танхимын хуулийг авч хэлэлцэж байгаа нөхцөлд одоогийн танхимынхаа ерөнхийдөө энэ бүтэц зохион байгуулалтын үйл ажиллагаатай холбоотой тодорхой мэдээллүүдийг бас өгмөөр байна. Татвар хураамж төлдөг хэдэн компани байгаа вэ? Аймгийн танхимууд дунджаар хэдэн гишүүн компанитай байдаг вэ? Хамгийн цөөн гишүүнтэй аймаг нь хэдэн гишүүнтэй вэ? Хамгийн олон гишүүнтэй аймаг нь хэдэн гишүүнтэй вэ? За, нийт жилийн төсөв чинь хэд вэ? Үүнээс хэдэн хувь нь татварын одоо гишүүдийн татварын орлого, хэд нь одоо бусад үйл ажиллагааны орлогууд вэ? За, ямар төрлийн үйлчилгээнүүдээс орлого олж байна тий? Одоо түрүүний гишүүдийн асуугаад байгаа гарал үүслийн гэрчилгээ, арбитр гэдэг шиг. За, тэгээд одоо байгаа энэ танхимынхаа бүтэц зохион байгуулалтыг нэлээд сайн бас ойлгомоор байна. Тэгээд өнөөдөр яг танхимыг төлөөлж хэн ирсэн бэ? Тэр ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэгч байхгүй гэж хараад байна. Ер нь одоо энэ хууль дээр энэ аричийн удирдлагаас одоо ямар оролцоотой, ямар төр байдлаар саналаа өгж ажилласан юм бэ гэдэг байна. За, хуулийн одоо гэц дотор руу нь ороход тухайлах юм бол энэ 6-гийн нэр дээр танхимын бүрэн эрх гэдэг зүйл дээр ерөнхийдөө дандаа төртэй харилцах зүйлүүд тавьсан байна. Ерөөсөө л энэ байгууллага чинь төртэй харилцаад байх юм шиг. Гэтэл 95 оны хуулийг харах юм бол маш ойлгомжтойгоор гишүүдийнхээ эрх ашгийг хамгаална гэсэн байж штэ. Тэгэхээр яг үнэндээ бол энэ танхимын одоо эрхэм зорилго нь бол гишүүдийнхээ эрх ашгийг хамгаалах болохоос биш төртэй харилцах явдал бас биш шүү дээ. Тэгэхээр чи энэ чинь ингээ философийн хувьд бол маш тийм өөр ойлголт байгаа даа. За, хоёрдугаарт гол өөрчлөлт нь тэр нөгөө нэг салбар танхимууд байна гэж байна. За, тэр эдийн засгийн үйл ажиллагааны чиглэлийн одоо хэдчнээн салбар танхим байна гэж бодож байна вэ? Одоо байгаа энэ бүтцээ бүтэн самраад 50 компани нэгдээл тэгэл нэг салбар. За, ажлын хэсгийн 4 номер хариулъя. За, эхлээд нь сонгуультай холбоотой асуултанд хариулъя. За, Энхтүвшин Магнабаатар, худалдаа аж үйлдвэрийн танхимын гүйцэтгэх захирал. За, Энхтүвшин ерөнхийлөгчийг ажлаа өгсөний дараагаар бол танхимын ээлжит бус их хурал зарлагдаад түүний дараагаар Төрод гэж хүн танхимын ерөнхийлөгчөөр сонгогдсон байгаа. За, тодорхой хугацаанд үйл ажиллагаа явуулаад тодорхой хэмжээний зөрчил дутагдлууд гаргасан учраас танхимын удирдах зөвлөлийн 75 гишүүн хуралдаад, за, Төрөдийг одоо төр одоо үйл ажиллагаа явуулах боломжгүй гээд одоо итгэл үзүүлээгүй одоо чөлөөлсөн. За, тэгээд чөлөөлсний дараагаар одоо удирдах зөвлөлийн гишүүд дундаасаа Лхагважав гээд одоогийн өнөөдрийн одоо танхимын ерөнхийлөгчөөр ажиллаж байгаа Бадаржавын Лхагважавыг танхимын ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэгчээр томилсон байгаа. За, ээлжит сонгуул бол 2027 онд болох ийм хуваарьтай байгаа. За, энэ хэрвээ хууль батлагдаад одоо хэлэлцэх нь дэмжигдээд одоо хууль батлагдсан тохиолдолд шинэ зарчмаар явна. А одоо энэ байгаа гараа үргэлжлэх юм бол 2027 онд бид бүхэн танхимын ээлжит хурлыг, бүх гишүүдийн хурлыг зарлаад дараагийн ерөнхийлөгчийн асуудлыг хийх ёстой байгаа. За, танхим өнөөдөр 6768 гишүүн одоо үндэсний хэмжээнд байна. За, Улаанбаатар хотод 3147, за, орон нутагт 3621 одоо гишүүн үйл ажиллагаа явуулж байна. За, эндээс одоо хамгийн олон гишүүнтэй аймаг гэх юм бол манай Хэнтий аймгийн салбар танхим 440 орчим гишүүнтэй байгаа. За, хамгийн бага гишүүнчлэлтэй бол Баян-Өлгийн аймагт 44, за, араас нь одоо Говь-Сүмбэр аймагт нэг 50 гаруй гишүүнтэй ийм үйл ажиллагаа гишүүдийн одоо байр суурь гишүүдтэй байна. За, танхимын төсөвтэй холбоотой та асуулаа. За. 2026 оны байдлаар бол худалдан аж үйлдвэрийн танхимын одоо төсөв 10 орчим тэрбум төгрөгөөр батлагдсан байгаа. За, төсвийн одоо бүрдүүллийг бол одоо үйл ажиллагаанаас оруулж байгаа орлогыг хараад үзэх юм бол арбитр, гарал үүсэл, за үзэсгэлэн худалдаа, за гадаад одоо үзэсгэлэн худалдаануудаас бүрдүүлж байгаа. За дээрээс нь танхимын одоо дэргэд гадаад худалдааны академи гээд академи бий. Академиас сургалтын үйл ажиллагааг зохион байгуулдаг. За хурал уулзалт форумууд гээд за дээрээс нь бас танхим дээр явуулж байгаа нэг аж ахуйн одоо цайны газар ч гэдэг юм уу ийм үйл ажиллагаануудаас өөрийгөө санхүүжүүлээд ингээд үйл ажиллагааны орлого нь төвлөрөөд явж байгаа. За гишүүнчлэлийн орлогын хувьд бол одоо танхимын өнөөдрийн байдлаар бол нэг 8-аас 9 орчим хувийг нь бол гишүүнчлэлийн орлогоосоо бүрдүүлж байгаа. Төв танхим бол. За түрүү бас нөгөө GS-тэй холбоотой Монголын бараа бүтээгдэхүүний кодтой холбоотой асуулт байсан. Тэн дээр бол худалдан аж үйлдвэрийн танхим одоо бар код буюу 865 гэсэн Монгол улсын бар кодыг олгодоггүй. За GS1 нийгэмлэгээс энэ бар кодыг олгодог. Зүгээр энэхүү одоо түрүү гарсан саналууд дээр бол одоо оюуны өмчийн эрхийн хамгаалтуудыг бол худалдан аж үйлдвэрийн танхим одоо хийгээд явж байгаа. За гадны зах зээл дээр бол оюуны өмчийн эрхийн хамгаалтуудыг бас хийх тал дээр ажиллаад за ялангуяа одоо энэ Хятад дээр Хятадад одоо манай Монголын бараа бүтээгдэхүүнүүд хуурамчаар үйлдвэрлэгдээд нөгөө 865 гэсэн коднууд маань хэвлэгдэж орж ирээ зарагддаг энэ байдал дээр бол бид бүхэн нөгөө Dog Hunter буюу нэг оюуны өмчийн эрхийн хамгаалтын одоо асуудал дээр араас нь мөрдөж бас Хятадын одоо CCPIT буюу худалдааг дэмжих хороо, за оюуны өмчийн газруудад нь тодорхой хүсэлтүүдээ гаргаад ингээд бас анхаараа хандуулад явж байгаа. Энэ дээр бас дотоодын аж ахуйн нэгжүүддээ энэ олон улсын зах зээл дээр Хятадын болоод энэ бусад зах зээлүүд. За хувийн санаас Энхтүвшин гишүүн хариулъя. Жаргалан гишүүний асуултанд хариулъя. Нөгөө надтай холбоотой асуулт асуусан учраас миний хувьд бол ямар нэгэн улс төрч болох гэж ч юм уу энд орж ирээгүй. Хувийн хэвшлийн эрх ашигыг худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч байж байхад бид нар олон уулзалт хийдэг байсан. Ямар ч хүч байхгүй. Зүгээр яриа сонсоод явдаг иймэрхүү бүтцүүд байсан. Тэгэхээр энэ тухайн үед санал тавьсан Монгол Ардын намаас тэгээд энэ нийгмийн бүлгүүдийн төлөөлөл тэгээд энэ оролцоод бас дотор нь оролцоод өөрчлөх бололцоо боломж байна гэдэг агуулгаар энэ хувийн хэвшлийн хөгжилд тодорхой хэмжээгээр тус дэм болъё гэдэг агуулгаар энэ саналыг одоо хүлээж авч улс төрд орж ирсэн, одоо энэ саналыг хүлээж авч орж ирсэн. Гэхдээ өнгөрсөн хугацаанд би бол ямар нэгэн хувийн улс төр биш, энэ хувийн хэвшлийн одоо орон зайг нэмэгдүүлэх, энэ төрийн оролцоог багасгах чиглэлээр тууштай явсан төсвийн одоо жишээлбэл зардлыг бууруулах чиглэлээр амласан мөрийн хөтөлбөрийн шаардах ч гэдэг юм. Энэ хувийн хэвшлийн орон зайг бууруулж байгаа энэ асуудлуудын эсрэг одоо намын одоо ямар нэгэн үзэл баримтлал баригдалгүйгээр дуу хоолойгоо илэрхийлж ингэж явсан. Тэгэхээр миний хувьд бол ямар нэгэн улс төрийн ашиг хонжоо хойж одоо хөөж энэ асуудалд орж ирээгүй. Яг энэ хувийн хэвшлийн одоо эрх ашигыг одоо сайжруулахын тулд, энэ орон зайг сайжруулахын тулд тодорхой хэмжээний энэ олдсон боломжийг ашиглая гэдэг зорилгоор орж ирсэн байгаа гэдгийг бас Жаргалан гишүүнд хэлье. Баярлалаа. За эдийн засгийн салбарын тухай асуусан, төртэй харилцааны тухай асуусан шүү дээ. Хууль санаагч Ганхуяг гишүүн хариулъя. Тий, яагаад түрүүн би нөгөө тэргүүлэх чиглэлүүдийн тоо, тэр салбар болгоны төрийн бус байгууллагын тоо эднийг хэлээд байна гэхээр одоо жишээл одоо за уул уурхай бол манайх тэргүүлэх чиглэл мөн үү те? Мөн. А гэсэн мөртлөө лиценз олгодог. Банк одоо жишээл манай тэргүүлэх чиглэл мөн үү? Мөн. Шинээр банк байгуулагдахгүй. Тэгэхээр чи манай эдийн засаг яаж урагшлах юм бэ? Тэгээ энэ танхимыг яагаад төртэй харьцах энэ институц болох гээд ингээд хуульчлаад ингээд явуулаад байна гэхээр одоо энэ жишээлбэл одоо энэ өнгөрсөн хугацаанд асар олон хувийн хэвшлийг одоо за барьж хорихыг нь хориод одоо тэр хөгжлийн банк занкаар ингээд харлуулах нь харлуулаад ингээд хувийн хэвшлийг төлөөлж хэн дуугарсан юм бэ? Хэн ч дуугарахгүй л байна. Татварын асуудал дээр хувийн хэвшлийг төлөөлж хэн дуугарсан юм бэ? Хэн ч дуугарахгүй л байна. Энэ дуугаргадаг платформыг бий болгодог гол нь хуулиар хүлээн зөвшөөрсөн институцийг бий болгох хэрэгтэй байхгүй. А тэр бол чөлөөтэй. Ажлын хэсгийн 3 номер. За, ажлын хэсгийн гишүүн хуульч Цагдаа Жаргалан гишүүний асуултанд хариулъя. Хуулийн төсөл дээр болохоор салбарын ангиллыг батлахдаа. Эдийн засгийн бүх төрлийн үйл ажиллагааны салбарын ангилал буюу сангийн сайд, үндэсний статистикийн хорооны даргын баталсан хамтарсан тушаал байгаа. За, энэ хамтарч баталсан салбарын ангилал нийцүүлж баталнаа. Энийг үндэсний танхимын удирдах зөвлөл батлахаар ингэж тусгаж өгсөн байна. А тэгэхээр өөрөөр хэлэх юм бол энэ салбарын ангилал батлагдсанаар одоо байгаа тэр ангилалд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагууд бол үйл ажиллагаагаа явуулаад танхимтай хамтраад явуулах боломж нь нээлттэй. За, шинээр 22. А 22-ын дотроо дахиад задрах боломжтой. Байгуулагдаж болно. Тэр нь үндэсний танхимын удирдах зөвлөлийн бүр эрх байх.